Мянга санаачлагч Чингэлтэй дүүрэг. Нийслэлийн Чингэлтэй дүүргийн засаг даргын тамгын газраас Улаанбаатар хотын агаар хөрсний бохирлыг бууруулахад чиглэсэн төр засгийн бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд яг өнөөдрийн тулгамдсан асуудал болж байгаа агаарын бохирлыг бууруулахад нийт гэр хорооллын маань 32,200 өрхүүдээ дулаалгын аянд бас бид зарлаж дулаалгын аяныг хийж байна. За энэхүү аян хийснээр айд өрхийн нүүрсний хэрэглээ буурч агаарын бохирлыг бас тодорхой хэмжээгээр бууруулна гэж ингэж тооцож байгаа. Мэргэжлийн байгууллагуудын гаргасан судалгаагаар дулаан аллагдлаа бууруулах юм бол нүүрснийхэн хэрэглээг төлөө нүүрсний хэрэглээг 50% бууруулах ийм тооцоо судалгаа байгаа. Энэ зорилгын хүрээнд Чингэлтэй дүүргийн гэр хорооллын 13 хороонд нэг өрхийг одоо загвар болгон дулаан аллагын аянд хамруулж энэ дээр бид бас бодиттой туршилтуудыг хийж иргэдтэй энэ талын мэдээллийг олох ажлууд үе шаттай хийгдэж байна. Мөн нийслэлийн төсвийн хөрөнгөөр 2018 онд гэр хорооллын тодорхой айл өрхүүдийг гисгчилсэн инженерийн байгууллаганд холбох ажил буюу сервис центрийг бас барихаар төлөвлөсөн манай 7 дугаар ороонд бас хэрэгжинэ. Энэ агаарын бохирлыг бууруулах ажлыг бол бид бас төр засгаас болон одоо бусад гадны байгууллагаас хийж хэрэгжүүлнэ гэж хүлээхэн оронд иргэдтэйгээ хамтраад бас өөртөө шалтгааллах халмуудыг хийх нь үр дүнтэй юм а гэж тооцож байна. Ингээд иргэдээ нийт одоо Чингэлтэй дүүргийнхаа иргэдийг дулаалгын аянд нэгтгэхийг уриалж байна. Чингэлтэй дүүргийн засаг даргаас агаарын бохирдлыг бууруулах ажлын хэсгийг засаг даргын 2017 оны А764 тоод захирамжаар томилон ажиллаж байна. Ажлын хэсгийн дүүргийн 1500 гаруй иргэдэд мэргэжлийн байгууллагуудтай хамтран гэр сууцны дулаалгын болон захилгааны хийн хатуу түлшний талаарх сургалтыг үе шаттайгаар зохион байгуулсан байна. 13 хорооны засаг дарга ажлын албанаас сонгон санал болгосон нэг өрхийг дулаан алдагдaltaгүй болгох, нүүрсний хэрэглээг бууруулах, агаарт хаягдах хор тутааг багасгах, загвар өрхөөр 13 өрхийг сонгон дуршилтын ажлыг хийлээ. Дулаалгын материалаар нь үндэсний үйлдвэрлэгч Монгол Базалт хязгаарлалтанд хариуцлагатай компани чулуун хөвөм сонгон хамтран ажиллаж байна. За дулааны алдагдлыг бууруулахын тулд эхлээд эдгээр өрхүүдийн дулааны алдагдлын бодит үзүүлэлтийг хэмжиж гаргана дулаалсан. За энэхүү дулаалсан материал маань Монгол орны хөрсөн дэх чулуугаар үйлдвэрлэсэн үндэсний үйлдвэрийн бүтээгдэхүүн юм а. За чулуун хөвөн дулаалгын материалын давуу тал нь хүний бие сөрөг нөлөөгүй, галж чадахгүй, дуу чимээ тусгаарлалт өндөртэй, хортон шавж мэрэгч амтан үүрлэхгүй, ус чигэн төсвөртэй, 40-с дээш жилийн насжилттай дулаалгын материал юм а. Жилдээ нэг одоо нэг портрээр нэг 5 портер нүүрс илүү төлдөг. Түлээвэл нэг асрах төдий юм болохоор нэг 2 куб метртэй мод төлдөг. Байсан маань бол одоо нингэн хутсан шавар муудсан болохоор зэрэг хэсэгдэг учраас бол галыг үл их сайн төлж дулаахан суух ийм шаардлаганад тохиолдох учраас маш их гал төлж суудаг. Нийслэл Улаанбаатар хотын төр захиргааны байгууллага иргэдийн өмнө тулгамдж буй асуудлын нэг нь агаарын бохирдол буюу утааны асуудал болоод удаж байна. Өнөөдөр Улаанбаатар хотын нийт өрхийн 70 орчим хувь нь буюу 200 мянга гаруй өрх амны суус бүхий гэр хороолд амьдарч нэг өрх өвлийн улиралд дунджаар 3-аас 5 тонн түүхийн нүрс төлж байгааг улмаас агаарт утаа ихээр ялгарч энэ агаарын бохирдлын 80 гаруй хувийг эзэлж байгаа тооцоо судалгааг мэргэжлийн байгууллага гаргасан байна. Хотын агаарын бохирдол өвлийн улиралдаа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоосон хэмжээнээс 4 дахин их, агаарын чанарын байх хэмжээнээс 25 дахин их байгаа нь эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг хангаж чадахгүй байдалд хүрэглээ. Манай улсын нийт хүн амын талаас илүү хувь нь нийслэл хоттой амьдардаг бөгөөд хүмүүс амьсгалахтай агаартай хамт хэдэн мянган хатуу тоосонцор залгидаг нь хүн амын удмын санг өөрчлөн хор тавдар үүсгэхэд нөлөөлж байна. Өрхийн хөгжлийг дэмжих жил 2018 он. Энэхүү 13 айлын маань дулааны хэмжилтийг Герман улсын Тесто фермийн Тесто 869 маркийн багажаар явуулсан байгаа. За энэхүү 13 айлын маань дулааны хэмжилтийг дулаалгаас өмнөх дулааны хэмжилтийг хийж байгаад гадаа хас 15-аас 18 градустай байсан. Энэхүү 13 айлын маань болохоор
ханаар 37%, дээврээр 30%, шал суураар 15% дулааны алдагдaltaй буюу нийтдээ дунджаар 82% дулааны алдагдaltaй байсан. Иргэд маань өөрсдөө байшин орон сууцаа дулаалгахад бол 5-6 төрлийн үндсэн материал шаардлагатай. Арга бүтээх банз, чулуун хөвөн дулаалга, уур ус тусгаарлах цас, гадна өнгөлгөөний фасад, мөн шүрүп, бэхлэгээний материалууд ашиглагдана. Тоосхон байшин болон бетонын байшин дээр цохилттой дээрэл шаардлагатай. Модон байшин дээр бол зүгээр энгийн цахилгаан дээрэлүүдээр бэхлэгээнүүдийг тогтоож болох юм а. Байшин орон сууцаа дахин дулаалснаар дулааны алдагдлыг 100% хүртэл бууруулах боломжтой. За 100% хүртэл бууруулна гэдэг маань түлш цахилгааны хэрэглээг 60% багасгах бүрэн боломжтой юм а. Дээрх 13 айлд хийсэн туршилт амжилттай болж үр дүн сайн гарчээ. Түлш зарцуулалт шууд 50% багасч байгаа нь хорт нүрсээр бус өөр төрлийн мод болон захилгаан халалт хэрэглэх бололцоог нээж өгсөн. Японы JICA байгууллага Улаанбаатар хотод 11 станц байрлуулан судалгаа хийж 1 тонн түүхийн нүрс түлхэхэд 45 кг нүрс хүчлийн хий, 12 кг хүрэлэг хий, азотын хий 5 кг, том ширхэгтэй тоосонцор 6 кг тус ялгарч агаарт 68 кг хорт утаа дэгддэг болохыг тогтоож түүхийн нүрсний хэрэглээг эрс багасгахыг зөвлөсөн нь Чингэлтэй дүргээс санаачилсан өрхийн дулаан алдалтыг багасгах ажлын эхлэл болжээ. Хоймор дүргийн энэ санаачлага байгаа онсон иргэдэд ач тусаа өгсөн ажил болсон нь шууд мэдрэгдэж, иргэдийн талархлыг хүлээн дэмжиж хамрах хүрээгт хэлэх олон айл дулаалга хэлэх санал гарч эхэлжээ. Тэвний чинээ нөхөр тэмээний чинээ жавар орно гэж манайхан ярьдаг. Дулаан явбал мянган лангич хилцдэг. Энэ ажлыг санаачлан хийж хэрэгжүүлж байгаа Чингэлтэй дүргийн удирдлага иргэдийг өртөг багтаагаар татан оруулах, санхүү хөрөнгийг босгох, туслах олон ажил хийхээр төлөвлөж байна. Ард олон жүунийг дэмжин өөрсдийн зүгээс бүхий л боломжоо гарган хамтран ажиллах санаачлах хүсэл тавьж байна. Хоёр талын санаа нийлсэн үр ашигтайгаа харуулсан ажлыг өргөжүүлж, дүүргээр тогтохгүй нийслэлийн хэмжээнд хэрэгжүүлж чадвал агаарын хорт чанарыг 50% бууруулах боломжтой туршилтаар нотлоод байна. Дулаалга аянд би энэ 14-р орноос хамрагдаад одоо байшингийн маань сайхан дулаалж өглөө. Энэ байшинг одоо шулуун хөвөн дулаалгыг их сайн хийж өглөө. Энэ дулаалга бол одоо бидний нөхцөл амьдрал ахуй утаа оншиг их багасглаа. Гэрийн температур дулаан бол одоо байнгын тогтмол барьж байна. Төлөө нүүрсөг бол маш их хэмнэлт өгж байна. Дулаалгыг бол одоо бүх айлуудад хийх юм бол Улаанбаатар хотын утаа энэ тэгвэл 100 бараг л 50-60% багасах юм бит. За энэ байрыг дулаалахад би өөрөө оролцож энэ яа дулаалахын суралцсан хажуухаар одоо манай 14-р орноос туслахч залуучууд ирж ажиллуулж өгч тэр залуучуулж гэсэн энэ улсуудтай хамт нэгтрэн ажил туршлага судалж одоо ирээдүйд байшингаа дулаалахад одоо гар бие оролцож одоо өөрийн дулаан байраа эхлэхэд их ач тустай болж олон ч хүн одоо энэ байшин дулаалж сургалт болж ажиллалаа. Манайх дулаалаагүй байхад одоо манай байшин бол жоохон шаварлагтай муу учраас нүүрсийг бол одоо энэ хонгаар бол 24 цагт 4 удаа хийдэг байсан. Одоо энэ дулаалга хийснээс хойш одоо манайх бол тэр нүүрс төлөлтийг бол өглөө ороохон хонгийнхаа талаар маш бага хийдэг болсон. Энэ хэмнэлтийг тооцоолж үзэхэд бол одоо 7 шөнд 24 удаа хийхэд одоо хэллэж 30 гаруй хэл нүүрс төлжсэн бол одоо энэ дулааснаас хойш tulсан төл би үзэхэд нэг 18 хэл нүүрс төлж байна. Мод бол нэг шуудааны тал жоохол орж байна. Ийм учраас маш их хэмнэлттэй санхүү эдийн засгийн өвч гэсэн их өгөөжтэй болж байна. Утаагүйгээр өрхийн дулаанаас. Дулаасны дараах дулааны хэмжилтээр гадаа хасгад 20-23 градустай байна. Дулаасны дараах дулааны хэмжилт хийхэд дулааны алдагдал нь 95-аас 98%-аар буурсан үзүүлэлттэй байна. Чингэлтэй дүрэг 2018 оныг өрхийн хөгжлийг дэмжиж жил болголоо. Агаарын бохирдлыг бууруулах, утааг багасгах зорилготой дулаалгын аяныг Чингэлтэй дүрэгт өрнүүлэн ажиллаж байна. За энэ аяны хүрээнд дүүргийнхээ 7-оос 19-р хороодод тус бүр одоо нэг загвар өрхийг бий болголоо. Загвар өрхүүдийн үйл ажиллагааг цаашид бид хороодынхаа засаг даргын ажлын алба идэвхтэн сонгуультнуудаараа дамжуулж одоо иргэдэд мэдээллийг хүргэхийг чухалчилж байгаа юм. Дүүргийн засаг даргаас 2018 оны 01 тооц захирамжаараа өрхийн хөгжлийг дэмжих жил болгох зорилтыг дэвшүүлэн баталсан байгаа. За энэхүү ажлын маань одоо суур ажил бол дулаалгын аян юм. Манай Чингэлтэйчүүд, Чингэлтэй дүүргийн иргэд маань энэхүү одоо зорилтоо дэмжиж, за энэхүү аянаа дэмжиж
одоо өрх бүр, иргэн бүр, эрүүл аюулгүй, тогтой, дулаахан, утаагүй орчинд амьдрахын тулд дулаалгын аяанда идэвхтэй оролцоорой. За 2018 оныг өрхийн хөгжлийг дэмжигчл болгосон энэхүү зорилтыг хэрэгжүүлэхэд хүн болгоны идэх оролцоо чухал юм шүү гэдгийг хэлмээр байна. Чингэлтэй дүүргийн иргэд дулаан алдагдлыг багасгаснаар эдийн засгийн хэмнэлт боддоор мэдэрч агаарын бохирдлыг бууруулах ажилд хувь нэмэр оруулж ирсэн нь энэ ажлын үр дүн юм. Үүнийг аривжуулж олон өрхийг хамруулж хор дутааг багасгах нь өрхийн орлогыг нэмэгдүүлэн эрүүл амьдрах орчныг бүрдүүлэх нь дүүргийн хийж байгаа ажлын гол зорилго билээ. Үр дүн бодиттой тодорхой гарч эхэлсэн энэ ажил цааш дүргэжлэн нийслэлийн хэмжээнд дэлгэрвэл хоймор дүүргийнхний санаачлалд оршиж хэрэгжүүлсэн ажлын үр дүн нийт мэдрэгдэж ашиг туссан өгөх билээ. Гэр сууцаа дулаалцгаая.